За, сайн байцгаана уу, guys, Грекон. Өнөөдрийн бичлэгээр хэлээ ингэнэ. Catch a Box гэдэг нэг Roblox-ын тоглоом тоглоно. Энэ яадаг вэ гэхээр ингээд шавжнуудыг барьдаг, ингээд ядж байгаад тэр гарыг хартаа амар Ийш ирэх юм шиг байна. Өө. За, SWAT гэдэг нэг энэ дээр нь дараад байгаа. Аа, ойлголцоо, ойлголцоо. Энэ пич ижил юм байна. Сэл, энэ юу вэ? Яаж та гүнжийн шавж лүү? Гүнжийн шавж биш. За. За, next гэ бас юм. За, next гэдэг нь уурга юм шиг. Уурга, за, уурга wings гэдэг. Энэ юу юм бэ? Basic life гэнэ. За, одоо энэ нэг юу өгчээсэн? Luck юу өгсөн? Энэ бүр тоглоомоос нь гарах байхад бүр гаргаад хөөлөлтөө намайг. За, нэг юм болсон. Дахиад хорцох. Энэ бүр арай хөдөлгөөнтэй юм байна. Оо! Оо, амар болчих шүү лөө. Юу вэ? Оо, 1501 он гэдэг чинь бас сайн юм. Оо, амар болчих. За, дахиад яа ч би л авто дээр дарлаж яриад. Өө, боли. Авто амар тэнэг юм байна. Я би сайн гарч ирэх. За, юу вэ? Энэ бас амар хөдөлгөөнтэй юм байна. Би бараг алдлаа. Чи юу вэ? Оо, дахиад нэг амар юм авчихсан. Оо, амар том юм байна. Тэгээд level 2 руу хүрчлээ би. За. За, дахиад нэг юм болсон. На, энэ жоохон сугал юм шиг байна. Энэ өмнөх хэдийг бол амар юу юм бэ? Муу гэдэг юм. За, одоо юмнуудыг заръя. Гөө, тийм шүү дээ. Аа, юу лээ? Заавал зарах юм энэ нэг. Пиш гэдэг нөгөө нэг тоглоомтой адилхан юм шиг байна. Оо, за, амар юм авна одоо. За, нөгөө хамгийн анхныхын бол 3 strength-тэй байна. Luck нь 355, speed нь 14, max weight нь 600 гэж энэ бүр. Яс, энэ маань бүр хамаагүй дээр юм байна. Яагаад энэ тоглоом? Lures нь яадаг юм бэ? Зүгээр luck юм юм. Одоо нэлээд сайн юм хаа. Аа, тийм сайн юм биш гэнэ үү? Нэг.. Butterfly, үгүй Dragonfly юм. Энэ бас тийм сайн биш юм шиг байна уу? Тийм үү? Jumping үсэрдэг алт. За, энэ нэг овоо юм биш үү? Авч чадах нь уу? Алдлаа, алдлаа би бараг. Йоо. Тэгэхээр нөгөөдхөө унагаачихлаа. Йоо, бүр гал мал алчихсаад үү. Одоо тий яах юм бол? А минутад 190 төгрөг болдог юм шиг байна. Аа, за. Энэ юу вэ? А? А, трейл юм биш. Трейл л хэрэггүй шүү дээ. За, юу вэ? Өө, дахиад тог юм шиг байна уу? Зүгээр нөгөө цүгэрзэг уначихлаа. Snake юу уначихлаа? Нэ, удаан явдаг нөгөө наймт юу лээ тий. Үй, ёо, гатлаад бүр. За, наа нэг гартай уулз гэдэг. Аа, би хооны бий болсон юм шиг шүү дээ. Хөө, энэ юу вэ? Би хэзээ ч 5 level хүрч байна. За, энэ нэг хөгжим залуутай болсон. Нэ? Мэдэхгүй, би юу гэдэг юм сайн мэдэхгүй байна. 10 шээч дээр гэдэг юм шиг. За, энэ нөгөө нь муу халуун юм. Халуун keeper. Би нэг сайн яах юм мэдэхгүй. Энийг яг яах юм бэ? Би доод дээр нь дарлаа. За, энд л жоохон юм барья. Тэгэхгүй. Өө, юм мэдэхгүй. За, level 6 хүрсэн. Оо, электрик мөчтэй юм байна. Юу яг ийш яах юм бэ? Би энийг ойлгодоггүй. Энэ юу нэ? Ёор. Яа, яах вэ? Аа, ойлгочлоо. Би яаж яагаад энэ маань 5 болчих вэ? 15. Аа, ойлгочлоо. Энтэй ингээд 10 удаа ирэх юм шиг байна. Нэ үгүй юм уу? Аа, үгүй юм шиг байна. Тэгэхээр дөрөв удаа нөгөө нэг шавж барьчаад нөгөө урталж үзье. Оо, дөнгөж сая загас бүр ажиллаж амар юм болсон тэгэхээр. Нэг барьж болохгүй нэ. Гэхдээ нэг 1500 эрдмээр нэг тийм нэг юм болсон. За, одоо энэтэй нэг яриад болох нь уу? Оо, болцсон. Yes. Яа, яач нэ? За, одоо нөгөө нэг ирсэн газар руугаа буцаад явъя. Тийш нь очиж байгаад юу авъя? Нет авъя. Тэр юм хүм л авъя та. Үгүй би чинь эндээс ирлээ юу лээ? Э? Эндээс ирлээ. Хөө, би 6000 төгрөгт болсон байна. Бараг 7000. Йоо, би бүр амар гацаж байна. Оо, би төрсөн үү? За, болооч, би төрсөн үү? Оо, бүр төгсгөлд нь өдөрлөө. Э? Юу л би юм газар яаж ирч вэ? Энэ чи би хаашаа явлаа? Аа, тийшээ явсан шүү дээ. За, нүгс юмнуудад зарж байгаад дараачих нь авна. Дараачих 8000 байна. За, 1000 төгрөг хүрдгүүн нас. Тэгэхээр нэг юм бариад тэгвэл хүрчихнэ. 8000-ын тэрэг нь шууд авч та. Юу вэ? Ядаж 101 унах юм унчаач. За, энэ нэг гайгүй л нэг юм байна. Юу вэ? Эд нар чи шавж илээ. За. За, одоо зарыг item. Одоо бараг болсон хат. Yes. За, эхлээд деталь деталууд нь авч байгаа болно. За, string нь 5, энийх 7. Carbon luck нь их юм биш. А гэхдээ энэ speed нь бүр 108 юм байна. Яа, алийг авах вэ? Lucky net бас авч болох юм байна. String нь 4, max weight нь 2200. За, минийхээр бол Корбан дээр авч за Карбон авч. За, жоохон ингэж лаг соръё та. Ой, хэлэнд. Йоо, би сая чинь ингээд яаж байсан байхгүй юу? Тэгсэн чинь нэг хүн зүгээр л ирсэн над руу. Энийг тэгээд энийг өгцөн. Өөрөө барьсан гэвэл энэ хоёр ингээд. Зүгээр л байж чинь нэг хүн ирээд одоо өгцөн юм. Энэ шалбартай. Үу, энэ бүр аймар юм байна. Энэ гар байхгүй юу? 34 level тэй. За, өөрсдөө нэг барьд үү. За, ингээд хог мог унаж байгаа. За, тэгээд. Please, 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 please. Please, please. Бодож байна. Yes, ok гинэ. Юу, өгцөн, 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 өгцөн. Йоо. 485 кг. Йоо. За, тэгээд ийм аймар одоо 5 жил хийж байгаа. Тэгээд одоо энэ өрөөд энэ бичлэг дууслаа. Тэгээд дараагийн бичлэгийг тон үз маргааш ч юм уу хэдэн цагийн дараа хийчихнэ дээ. Тэгээд таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тэгээд.